Эртний өдөр дэргэд тавтам ойролцоо мэдээллийн хөтөлбөр дотоод мэдээ сурвалжлагаар үргэлжлэн танилцуулж байна. Дараагийн мэдээг дуулгая. Улсын хурлын нэр бүхий 25 гишүүн малчтын тэтгэврийн насыг таваар бууруулах, сайн дураараа даатгуулагч нийгмийн даатгалын шимтгэлээ сар улирал жилээр төлөх боломж олгох, малчин иргэдэд тэтгэврийн даатгалын шимтгэлээ нөхөн төлөх боломж олгохоор хуулийн төсөл санаачилжээ. Малчтын тоо жилд 862-оор цөөрч, тэтгэвэр тогтоолгох боломж улам хаагдж байгаа нь орон нутгийн тулгумцсан асуудал болоод байна. Үндэсний статистикийн хурлын 2013 оны мэдээлэлээр манай улс 145229 малч өрхтөө. Улсын хэмжээгээр ядуурлын түвшин 27.4% байгаал малчтын 34.4% байна. Нийгмийн даатгалын сангаас 45600 малч өндөр насны 9.5000 малчин хөгжлийн бэрхшээлт иргэний тэтгэвэр авч байгаа өгөөд 2013 онд 3.2000 малчин шинээр тэтгэвэр тогтоологжээ. Гэхдээ эдгээр тэтгэвэр авагчдын олонх нь 1990 оноос өмнө нэг л сангийн аж ахуйд малчнаар ажиллаж байсан хүмүүс юм а. Хуулийн цэцлийн гол үзэл санаа малчтыг сайн дураар нийгмийн хамруулах нийгмийн даатгалын шимтгэлээ сар улирал жилээр буюу боломжтой үедээ төлөх боломжийг бүрдүүлэхэд оршиж байгаа. Мөн 20-с доошгүй жил үнээс 15-с доошгүй жил нь малчнаар ажиллаж шимтгэл төлс нь 55 нас хүрсэн хэрэгтэй нийтдээ 20-с доошгүй жил үнээс 12 жил 6 сараас доошгүй жил малчнаар ажиллаж шимтгэл төлсөн 50 нас хүртэлх эмэгтэй тэтгэр тогтоолох эрх бүртгэх юм а. Малчтын тоо бол жилээс жилд бол маш их буурч байгаа. За сүүлийн 10 11 12 онуудад бол жил бүр нэг 5-7% бол малчтын одоо тоо буурсан. За ингээд нийт дүнгээр нь сүүлийн 3 жилийн байдлаар очиж үзэх юм бол 17% бол малчтын тоо буурж байна гэж одоо ийм статистик гарсан. За энэ нь бол одоо цаг уурын таагүй нөхцөл, ганц үтийн байгалийн гамшиг, за нөгөө талаас уул уурхай өсч байгаатай холбоотойгоор бэлчээрийн газар нутгнаас хомсдох ийм одоо нөхцөл бий болсон. За нөгөө талаас залуучууд мал малхаас илүү төв суурин газарт ажил хөдлөмөр эрхлэх юм сонирхолтой болсонтой холбоотойгоор малчтын тоо бол буурч байгаа. Нийгмийн даатгалын байгууллагаас гарч байгаа одоогийн судалгаагаар 25,000 малчин буюу малчтын зөвхөн 6% нь нийгмийн даатгалын шимтгэлээ төлж байгаа гэсэн одоо ийм статистик тооцоо судалгаа гарсан байнамаа. Өнгөрсөн жил улсын хурлаас ажилласан жил нийгмийн даатгалын тасарсан жилийг нөхөн олох юм хууль гарсан. Энэ хуулийн үүрэнд бол Монгол улсын хэмжээнд нийт 400 гаруй мянган иргэд маань бол тэтгэр тэтгэмж хэмжээ нэмэгдүүлэх энэ болцоо нэмэгдсэн. Яг үүнтэй адилхан малчтай бас нэг удаа энэ юуныхаа нийгмийн даатгалын шимтгэлийг төлөөгөө малчтай бас нэг удаа ийм боломжийг олгоё. Өнгөрсөн 20 жилийн хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлээ төлж чадаагүй болон төлөх боломжгүй байсан малчтын шимтгэлийг нэг удаа нөхөн төлөх боломжийг нээснээр удирдлын чанартай орлоготой малчтад том тус болно. Өдөр Монгол улсын нийт малын хэмжээ бол нэг 45 орчимоос 50 орчим сая толгоомжтой гэж яригдж байгаа боловч энэ одоо хэмжээний одоо хөдөлмөр эрхлэх энэ хэмжээний одоо ажил ачааллыг зохицуулах гэдэг нь малчтын нуруунд дөрөв гол хүнд ачаа яадаг. Одоогийн мөрдөгдөж байгаа хуулиар малчит нийгмийн даатгал сайн дураараа даатгалах боломжтой боловч орлогын төвшин доогуур мал аж ахуйн үйлдвэрлэл удирдлын чанартаагаас сар бүр шимтгэл төлөх боломж байхгүйгээс үүдэн даатгалд хамрагдах сонирхол дэдэнд байдгүй юм а. Өнөөдрийн байдлаар ирдөө 6 орчим хувь нь даатгалд хамрагджээ. Энэ жилээс эхлэн